Ер нь бол өнгөрсөн 18 дахь удаагаа монголчуудынхаа одоо олон ач ёсны наадмыг тэмдэглэсэн ийм олон жилийн туршлагатай наадам байгаа. Тэрийг дагаж гарч ирсэн 30 гаруй одоо олон нийтийн байгууллага, төрийн бус байгууллага байдаг юм аа. Би бас тэнд байхдаа сүүлийн 2009-өөс 12 онд бол тухайн байгууллагыг бас тэргүүлж явж явж ирсэн. За, ингээд нутагтаа ирээд одоо дөрөв дэх жилдээ болж байна. Тэгэхээр тэнд яг одоо 1999 оноос 2012 оны хооронд Монгол улсын гурван ерөнхийлөгч тэнд албан ёсоор очиж бид нар одоо бас уулзаж учирч, тэгээ элчин сайдын яамныхаа одоо ажилтнуудтай ингэж хамтарч зохион байгуулж ирсэн. Энэ жаргал зовлон бол дундуур нь яг туулаад ингээд яваад ирсэн юм аа. Тэнд одоо хүүхэд төрөхөөс ахуулаад одоо бүхэл процесс бол яг ингэж явагдаж байдаг. Тэгээ энэ хүүхдүүд дээр бол одоо бүгд нь одоо улс орон болгонд бол янз бүр байдаг байх. Америкийн Нэгдсэн Улс бол онцгой. Ялангуяа хүний эрх чөлөө хангах тал дээр, ялангуяа Монгол улсаас сурталчлах. Тэр бол нээлттэй, чөлөөтэй. Энэ талаар яг нутаг усны хувьд бол хол байдаг. За, виз бол 20 гаруй мянган одоо Монгол иргэд байдаг гэсэн нэг тийм тоо байдаг. Албан ёсны байдлын бол яасан мэдэхгүй маа. Гэхдээ ямар ч байсан би яриад бол 3 гаруй мянган монголчууд байдаг. Тэгээд хүмүүнлэгийн тал дээр би ингээд очихоо ярьж байна. За, сая ингээд гэмтэл согогийн үндэсний төвийн одоо гэмтлийн хоёрдугаар тасаг гэж байдгийн төлөнхий төв гэдэг. Одоо манайх ч төлөнхий төв гэдэг нь бол байхгүй, баригдаж байгаа. Ингээд нэг давхарт нь ингээд цөөхөн одоо тийм ард иртэй ингээд аягүй дутмаг байдалтай, хэцүү байдалтай байдаг юм байлээ. За, ингээд ерөнхий юуны Байргийн монголчуудын холбооны тэргүүлэгч Сандуяа гэж эмэгтэй ирээд холбоо тогтоогоод одоо сая 4 сая гаруй төгрөгийн хангах тусламжийг 15 хайрцгийн хамтаар, тэр дотор юу вэ гэхээр одоо бүхэл ном хүүхэд чөлөө цагаараа одоо унших байх. За, тэгээд ер нь анхан шатны тусламж үзүүлчих юм уу. Тэгээ одоо энэ мөнгөн гүүр гэдэг эмнэлгээс би өөрөө явж сая 600 мянган төгрөгийн төлөнхий тос авч өгсөн. Тэр нь бол хямдралтай өгч байгаа. Тэгэхээр энд маш олон хүний одоо хүч хөдөлмөр орж идэм юм аа. Жишээлх юм бол тэрийг наашаагаа одоо авахад тэр 17 8 хайрцгийг чинь логистикийн компани үнэгүй бас авчирч ирж байгаа. Тэгээ ингээд нөгөө тээвэр зуулчлалын компани дээр ирээд нөгөө хил гайлаараа ингээд ороод.